Энэ social ертөнцөөр орж ирж байгаа энэ мэдээллүүд дээр бас мэргэжлийн албатын байгууллага, нийслэлийн мэргэжлийн албатын газраас бас судалж үзэж байгаа. За, таналлуудыг хийж байгаа. За, манай нийслэлд одоо нийслэлийн бүх дүүрүүд одоо мэргэжлийн албатын хэлтсүүдээс бас биднээс тухайн чиглэлийн байцаагч нараас тодруулга юмуд нь авч тодруулж байгаа. За, яг өнөөдрийн байдлаар бол одоо манай дээр ганцхан Чингэлтэй дүүрэг дээр нэг гомдол ирсэн. Тэрний дагуу одоо лабораторид одоо өчигдөр нэг өдөр одоо биднээс шинжилгээг нь өгсөн байгаа. А бусад одоо дүүргүүдээр бол яг энэ чиглэлийн гомдол одоо саналууд ирээгүй байгаа. Шинжилгээний хариу бол одоо энэ 7 хоногт багтаад гарна. А тэгжээж биднээс бас холбогдох одоо цаашд одоо ямар арга хэмжээ авах вэ гэдгээр энэ тодруулмаар байгаа. За, яг тэр мэдээллүүдийг биднээс бас их сурвалжуудыг одоо хайх гэж одоо бас таньж үзсэн. Тухайн одоо их сурвалжийг одоо баталгааж өгөхгүй байгаа. Хэн ямар хүн тавьсан, хаанаас ямар зураг оруулсан гэдэг талаас нь биднээс бас энэ холбогдох одоо юмс судалж үзсэн ч одоо тэр их усрын олж чадахгүй байгаа.